гадаахын дэвтрийн мэнд хүргэе. 21 оны төсвөрт тодтолгийг тоорж иж юм л да. Энэ төсвийн тодтолгийг тоог ингээд зөвхөн тоог нь аваа харахтал. За, гол нь 13.9 их найдын зардлыг 15.7 буюу 1.8 их найдаар төсвийн зардлыг нэмэх тухай. Энэ нь өөрө өнгөрсөн оны төсвийн алдагдлыг үндсэндээ 2.1-3.7 буюу 76% төсвийн алдагдлыг нэмэх шаардлагатай болчлоо. Үр зээл тавих шаардлагатай болчлоо. Энэ ийм учраас төсвийн тогтвортой байдлын хувьд буюу тэр хязгаарлалтуудыг төсвийн алдагдлыг тэд хувьд илүү гаргаж болохгүй, үр зээлийг илүү гаргаж болохгүй гэсний хойдуудыг зөрчих шаардлагатай болчлоо гэдэг л ийм тайлбартай тодтгол юм шиг байна л да. Тэгэхээр нөхцөл байдал яг ийм байгаа юу гэдэг дээр бас тодруулах хэрэгтэй болчиход байна. Яг одоо дэлхийн нийтэд Америкийн нэгдсэн улсын эдийн засаг 6.4% өсөх гэж байна. Европ ус 4.4, Япон 3.3, Китэд 8.4. Ийм хувьудаар эдийн засаг өсчөд нөгөө талд нь манай экспортын гол орлого бол ЗЭС-ийн орлого 45%-аар, ЗЭС-ийн үнэ 45%-аар бидний тооцоосноос өнгөрсөн жилээс өссөн. Алт 27%-аар өсчихсөн. Төмөр 62%-аар өсчихсөн. Нүүрсний үнэ таата. Ийм байхад төсвийн тогтвол хийж болно. Гэхдээ төсвийн тогтвортой байдлыг зөрч хэмжээнд тодтгол хийгч шаардлагатай юу? Дэлхийн нийтийн гол гадаад зах зээл чинь ийм их таата, экспортын орлогууд чинь ингэж нэмэгдсэн байхад энэ тодтголын маань ерөнхий дүр төрх бол ерөөсөө нэг ковид гэдэг нэг аюултай мангасруул бүх зүйлээ чигчгсэн. Гэтэл энэ тодтгол хийж бол төсвийн тогтвортой байдлын хувьд халтгахгүйгээр хийх ёстой байсаа л гэсэн байс суурьтай л байна ингэж харагдаж байна. Одоо засгийн газрын өөр 28 их найд болж байгаа маань одоо үндсэндээ 30 их найд руу явах юм байна. 30 их найд гэдэг чинь одоо жинкнээсээ улсын өөр биш штеп засгийн газрын өөр. Нэг хүнд ногтхур маань одоо 10 сая руугаа явах нь байна. Гээд ярил бол олон зүйл ярьж болохоор тэр нэг нь доктортой байдлын. За сангийн сайд жохлоо хариулъя. За төлөвшөний асуулт нариулъя. За ерөнхий санааг бол би ойлгож байна. Таны хэлж байгаа өнцөгч бас зүг. Ер нь дэлхийн эдийн засаг ингээд эдийн засгийн нэг хөдөлгөөнийг харах юм бол бүгд өсөлттэй, өөдрө төсөлттэй. За манай дотоодын эдийн засгийнхаа одоо хагас жилийн гүйцэтгэлийг харахад ч одоо бид төсөөлж байсан тэр өөдрө хэлбэрээр эдийн засгийн сэргэлт байна, ажиглагдж байгаа. Ажиглагдж байна. Хэрвээ одоо бидэнд одоо нүүр тулаад байгаа энэ ковидын тодорхойгүй нөхцөл байдал, энэ цар тахлын одоо цаашид буурахгүй байгаа нэг эрсдэлтэй байдлуудыг хэрвээ тасаад харах юм бол энэ жилийн одоо жилийн одоо эдийн засгийн өсөлт, төсвийн гүйцэтгэл, хөрөнгө оруулалтууд гээд энэ бүх зүйл болох өөдрөг сайхан дүржлэхээр байна. За гэвч өнөөдрийн бидний тулгамдаад байгаа асуудал бол энэ төсвийн эдийн засгийн өсөлтөөс илүүтэйгээр энэ ковидын нөхцөл байдал болоод байна. Тийм учраас бид одоо хамгийн том зорилго бол энийг одоо богино хугацаанд одоо давж гарах. За энэнийс улбаатай эдийн засгийн тэм сөрөг нөлөө дамжихгүй байлгах ийм зорилгоор төсөв тодтол хийж байгаа юм. Тийм учраас шаардлагатай нэм дэргүүний хамгийн том салбар нь эрүүл мэндийн салбартаа нийтдээ энэ 725 тэрбум төгрөгийн ийм нэмэлт одоо зардал санхүүжилтгээр ингэ тодтолд оруулж ирчих. За ингэхээр одоо яг жишээ алдагд маань яа харахгүй одоо 5.1-ээс 8.8% болж ирж байгаа. Тэгэхээр төсөв доктортой байдлын хуулийн тусгай шаардлагуудыг нэг тоог өөрчлөхөд та мэдж байгаа. Ингээд хойдон жилүүдийн тэрний хойдон жилүүдийн нэг нэг жилээр одоо хойшлуулахаас өөр харахгүй байдаг. Ингээд хөндөж байгаа юм. Өмнө ч гэсэн одоо 08 сард одоо та орж ирээд төсөв тодтол хийж байхад яг л ийм байдлаар бид өөрчлөхөд ингээд энэ жилийг авч гарч байсан. За одоо энэ удаа мөн л одоо бидний тооцоолоогүй ийм нөхцөл байдал бидний төдийгүй дэлхийн нийтэд ийм тулгарч байгаа ийм асуудал болж байгаа юм шүү. Тийм учраас одоо ийм зөвхөн ковидын эсрэг гэдгэл ийм өөрчлөлт орж байна гэж та ойлгороо. Тэрнээс эдийн засгийн бидний төсөөлж байгаа тэр инерц натурал одоо өсөлт бидний өөдрөг төсөөлөл бол хэвээрээ байгаа.